хуулийг энэ талаар хэлэлцэх асуудлыг шийдэх гэж байгаа. Юу анхны хэлэлцүүлэг хийх гэж байгаа. За газрын тухай хуулийн дээр бас нэлээд тодорхойгоо олон заалтууд байж байгаа. Өнөөдөр малчтад бэлчээрийг эзэмшүүлэх, өвөлжөө хаваржаг эзэмшүүлэх асуудал орж ирсэн байгаа. Энэ дээр бас нэлээд тодорхой байр суурьтай тодорхой болохгүй болвол ийм байдлаар малчид маань өнөөдөр бэлчээр эзэмших, өвөлжөө хаваржаа эзэмших асуудал бол нилээ цаашдаа нилээ тийм сөрөг үр дагавар бий болгож болсон шүү. Тийм учраас энэ ажлын хэсэг маань хэрэг ажилласан энэ төр нилээ бас нягтлах шаардлага байгаа гэж үзэж байгаа. За мөн одоо газрын тухай хуулинд газрыг гадаадын иргэдэд бас эзэмшүүлэх, ашиглуулахаас гадна бас эзэмшүүлэх асуудлыг бас тусгаж орж ирсэн байгаа. Тийм болохоор Монгол Ардын намын бүлэг бас энэ асуудал дээр бас нилээ нухастай хандах ёстой. Ийм учраас одоо анхны хэлэлцүүлэг хийхээс өмнө үүнийг судалж иргэдийн санал бодлыг авч олон нийтийн нүд хэлэлцүүлэг хийж байгаа энэ асуудал тааш нь ярих ёстой гэж үзэж байгаа. За улсын их хурлын тухай хуулинд бас өөрчлөлт оруулах, засгийн газрын тухай бүтцүүлэх хуулинд өөрчлөлт оруулах асуудал Монгол улсын ерөнхий хөргөн барьсан байгаа. Өөрөөр хэлэх юм бол давхар дээлийг дан дээлтэй болгох гэж одоо бид ярьж байгаа. Улсын их хурлын гишүүн засгийн газрын гишүүний үүргийг хамтдныг үүсгэхийг болио гэсэн хуулийн төслийг Монгол улсын ерөнхий санаачилсан. За энэ хуулийг бол 2016 оны 7 сарын 1-ээс мөрднө гэж байгаа хуулийг бол нэлээд үйлчлэх хугацаанд хойшлуулахаар оруулж ирсэн. Энэ дөр Монгол Ардын нам бол нэгэнтээ том төрөөс ухаалаг төрлөө явах гэж байгаа юм бол том төрөөс жижиг төрлөө явах асуудал гэдэг хэвээр. Үнэхээр өнөөдөр бодлогогүй байна. А тэнэг төрөөс бас ухаалаг төрлөө явах гэдэг асуудал хөндөх ёстой. Энэ үднээсээ цаг алдахгүй энэ том төрөөс ухаалаг төрлөө шилжилтийг одоо тунхаг бичиг гар өсөж урж байгаа. Үүнийг эрчимтэй эхэлж хэрэгжүүлье. Анхны тулд хуулийг баталсан өдрөөс нь одоо ердийн мөрдөх хугацаа хэрэгжүүлж явах ёстой. Үүн дээр одоо Монгол хууль санаачлал Монгол улсын ерөнхий гэж бидэнтэй санал нэг байхаа. Монгол Ардын нам бол хуулийг баталсан өдрөөс нь хэрэгжүүлж явъя. Өөрөөр хэлэх юм бол хууль батлагдаад л засгийн газрын гишүүн улсын хурлын гишүүний ажлыг одоо давхар хашдгийг болиулъя гэсэн энэ ийм байр суурь баримтлалыг Монгол Ардын намын бүлэг шийдсэн байгаа. За энэ 7 оногт цалин тэтгэвэр тэтгэмжийн хэмжээг үнийн өсөлтөд инфляцтай уялдуулж нэмэгдүүлэх талаар бас хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд мэдээлэл хийх гэж байгаа. Үүн дээр бид нөхөр одоо засгийн газрын мөрийн хөтөлбөр тусгагдсан. Үнийн өсөлтөд уялдуулж цалин тэтгэвэр тэтгэмжийг нэмэгдүүлнэ гэдэг зарчмын байр сууриа баримтлах ёстой. Энэ тал дээр бас нэлээд шахаж шаардаж ажиллая. 2008-аас 2012 оны хугацаанд хооронд бид 2.5-аас 3 дахин одоо цалин тэтгэвэр тэтгэмжийг нэмэгдүүлж байсан. 2012 онд шинжлэх ухааны засгийн газар гарчсанаас өнөөдрийн хүртэл одоо 2 жил гаруй хугацаанд цалин тэтгэвэр тэтгэмжийг нэгж төрөөр нэмэгдүүлээгүй байж байгаа. А энэ хооронд валютын ханш 30 гаруй хувиар өсөж, төгрөгийн ханш 30 гаруй хувиар сулрсан байж байгаа. Инфляц одоо 2 орнтой танаас даваад байж байгаа. Ийм учраас ирэх онд одоо цалин тэтгэвэр тэтгэмжийг бас 30 гаруй хувиар нэмэгдүүлэх тал дээр бас оны эхнээс энэ ажлыг хэрэгжүүлээ. Нэгэн төсөвт суусан мөнгийг оны эхнээс нэмэгдүүлэх тал дээр баримтлая. А цаашлаад бид нэр бас төсөвт тодтол хийх байдлаар цалин тэтгэвэр тэтгэмжийг нэмэгдүүлэх ёстой гэсэн бас асуудал энэ лоног бид нар ярина гэж үзэж байгаа. За хохирлыг иргэн төлөгдөх нөхцөлөөр барагдуулах тухай хууль дэс засгийн газраас өргөн барьсан байгаа. Хадгалам зээлийн хоршоотой холбоотой хотын хохирсон иргэдтэй холбоотой асуудлыг энэ лоног улсын хурл хэлэлцсэн. Ингэхдээ урд өмнө засгийн газар одоо өргөн барьсан өнгөрсөн хавар өргөн барьснаас дордуулсан хуулийн төслийг улсын хурл оруулж ирсэн байж байгаа. Бид бол төрөөс хадгалам зээлийн одоо эзэмшигчтэй хохирогчдын асуудлыг шийдэх ёстой гэсэн байр суурьтай байгаа. Өмнөх одоо сайжруулсан буюу төрөөс хохирлыг барагдуулах талаар ийм байдлаар асуудлыг шийдэх ёстой гэж одоо үзэж байгаа. Энд дээр хэлцэгсэн дэмжигчтэй бид аль болох хохирсон иргэдэд хохирохгүй байх тал дээр төр анхаарах ёстой гэдэг зарчмын байр суурийг баримтлана гэж шийдвэрлээ. За дараагийн нэг асуудал бол өнөөдөр Монгол улсын бас нийгмийн эдийн засгийн байдал жил гаруй хугацаанд нэлээд хүндэрсэн. Үүнтэй холбогдуулж засгийн газрын зарим гишүүдэд хариуцлага тооцъё гэдэг асуудлыг Монгол Ардын намын бүлэг ярилаа. Засгийн газартаа одоо бүрэн бүрэлдэхүүнээр бүтнээр нь хариуцлага тооцох уу эсвэл яг тодорхой асуудлуудаар хариуцлага тооцох гэж Монгол Ардын намын бүлгийн гишүүд ярьж байгаа. Өнөөдөр эдийн засаг төсвийн байдлыг хүндэрсэн учраас төсөв санхүү эдийн засгийн бодлого хариуцсан сайд нар дээр буюу сангийн сайд Улаан, эдийн засгийн хөгжлийн сайд Батбаяр нарт одоо хариуцлага тооцох асуудлыг Монгол Ардын намын бүлэг бүлгээрээ гараа өсөх зурж засгийн улсын хурл өргөн барья. Энэ асуудлыг яаралтай ярих бол үнэхээр Монгол улсын нийгэм эдийн засгийн байдал хүндэрлээ. Төсвийн орлого тасарлаа. Гадны хөрөнгө оруулалт буурлаа. Өрийн хэмжээ нэмэгдлээ.
төсвийн хууль зөрчсөн, бусад хуулийг зөрчсөн байдлаар одоо засгийн газрын холбоотх сайдууд үйл ажиллагаа явуулж байна. Ийм учраас энэ хоёр сайд дээр сангийн сайд Улаан, эдийн засгийн хөгжлийн сайд Батбаяр нар дээр хариуцлага тооцож огцруулах асуудлыг өнөөдөр улсын хурлын үед өргөн барина. Өнөөдөр улсын хурлын дараад өргөн барьж энэ асуудлыг одоо хэлэлцүүлэхээр тавьхаар болсон.